Service, За шүүгийн тухай бол яг харахгүй одоо чухал хуйлуудын нэгэ бас манай залуучууд маань энэ хуйлыг одоо чамбаруулж гаргахыг хүсэж байгаа бас талхалтай байгаа. Монгол Улсын иргэн аж ахуйн нэгж шүүхтэр л очиж эцсийнхээ хариултыг дэмсэлдэг ийм чухал одоо байгууллага шүүх гэдэг бол шудраг шуурхай нээлттэй хараат бус шүүхтэй болох шийдлийг олж харах нь бол бидний үүрэг. Тийм учраас энэ дээр нэг олон юм асуухгүй цаг байгаа учраас хоёр асуулт байна. За шүүх хараат бус байхыг бол дэмжиж байгаа юм. Маш чухал зүйл хараат бус байх. Яг энэ хараат бус байхтайгаан зэрэгцээд шүүхийн нээлттэй байдлын асуудлыг ер нь яг энэ хуулийн дээр яаж оруулж ирж байгаа. Одоо байгаа зохицуулалтаар бол шүүхэд иргэдийн төлөөллийг оруулах шүүх цэгмэн дээр шүүхийн шийдвэрийг тавихаас нэг хэтрэхгүй байгаа юм шиг надад санагдаад байна. Шүүх хаалттай хаалганы цаана зөвийг буруутгаад буруу зөвтгөөд суухыг бас үгүйсэхгүй. Тийм учраас нээлттэй байна гэдэг маань өөрөө тухайн шүүх байгууллага шүүгч маань өөрөө зөв шийдвэр гарах бас нэг сэдлийг төрүүлэх бас нэг элемент мөн үгүй юм уу? Тийм учраас энэ яг нээлттэй байх тал дээр энэ төсөлтөөр яаж орж ирж байгаа юм их байх шүү. Нэгдүгээр асуулт маань, хоёрдугаар асуулт маань прокурор шууд дээд шүүхийн шийдвэрт эсэргүүцэл бичиж орж ирдэг л дээ. Прокурор. Гэтэл прокурор маань зөвхөн яллах талыг л барьж орж ирдэг. Гэтэл нөгөө иргэн аж ахуйн нэгжийг маань өмгөөлөх талын маань санал яг энэ прокурорын эсэргүүцэлтэй ижил төвшөнд тавьж өгч чадж байгаа юм уу юу? Ер нь прокурор бичдэг эсэргүүцэл бичдэг уламжил бол хэвээрээ байгаад байгаа юу? Яагаад гэвэл прокурор бол зөвхөн яллах талыг барьж орж ирдэг шүү дээ. Өмгөөлөх талын маань одоо ирэх ашиг нь энэ дээр яг чухам яг яаж орж ирж байгаа вэ гэсэн хоёр асуулт байна. Баярлалаа. Най мөксөгийн доктор. За нэгдүгээр асуултанд хариулъя. Чухал зүйл хэллээ. Засгийн газрын өргөн барьсан төсөл дээр бол яг тэр шүүхийн шийдвэрүүд цахим байрлуулах хэвлэх тэр суур зарцуулалт орж ирсэн. Энэ бол өөрөө одоо ил тод байдлын хамгийн чухал зүйл. Өөрөөр хэлвэл хувь хүмүүс байгуулгын нууцд хамаарахаас бусад бүх шүүхийн шийдвэр шүүхцэг юмэн дээр цаг тухайдаа тавигддаг. Зарим нь үлддэг биш байх. Энэ зохицуулалт өргөн баригдсан. За энэ дээр нэмээд ажлын хэсэг бол тодруулж дээд шүүхийн шийдвэрийг төрийн мэдээлэл нэмэгдэл заавал нийтлнэ гэдгийг зааж өгсөн. За энэ бол өөрөө бас ил тод байдлыг хангаж байгаа. Дээд шүүх бол өөрийнхөө шийдвэрийг хэвлэхгүй байх одоо тэр байдлаас сэргийлэх тэгээд ил тодор хэвлдэг байх энэ одоо чухал залт орж ирсэн. За хоёрдугаарт энэ 22-ийн 9 дээр олон нийтийг мэдээлэлээр хангах хэрэг хийх шийдвэр ажиллагааны журмыг тайлбарлах зорилгоор шүүхийн шийдвэрийг олон нийтэд ойлгомжтой байдлаар мэдээлнэ гэдэг ийм шин зохицуулалт ажлын хэсгээс нэмсэн. За гуравдугаарт хэргийг хян шийдвэрсэн шүүх бүрэлдэхүүн шүүхийн шийдвэрийг тухай бүр ойлгомжтой байдлаар бичгээр болон бичлэн тайлбарлана гэдэг тодорхой залт орж ирсэн байж байгаа. За эцэст нь бол усын дээд шүүхийн шүүгч тусгаа саналаа захим ууцд байрлуулж нийтлэх эрхтэй гэдэг маш чухал зохицуулалт орж ирсэн цэцгийн шийдвэрт нийцүүлээд юу яах вэ гэхээр улсын дээд шүүх бол өөрөө онлайн шүүх хууль хэрэглээний нэгдмэл байдлыг хангах ийм чиг үүрэгтэй. Тэгэхээр энэ одоо хуулийн хамгийн сайн зөв тайлбар юу вэ гэдэг дээр маргаж байгаа. Тэр цөөнх нь тэр шийдвэрөөр хэвлэх боломжийг нь нээж өгч байгаа. Цэц бол өмнө нь яасан бэхээр хэвлэх үүрэгтэй байдлаар зохицуулсан үндсүүл зөрчсөн. Эрхтэй байх нь боломжтой үндсүүл зөрчөөгүйс учраас тэр нь тохируулсан. Тэгээ энэ бол өөрөө жишээлбэл одоо судлаачийн хувьд ингээ харахад яг дээд шүүхийн яг адилхан бүрэлдэхүүн ороод адилхан залтыг эсрэг тесрэг тайлбарлаад байдаг. Тэгэхээр энэ жишээ нь илчлэгдэж хин нь ямар бодлоготой байна? За гişүүд асуулт асууж